Санал тоолох хортон шинэ зөвөр. Монгол улс эх 4 жил төрж олоодох эрхмүүдэд сонгох 2012 оны улсын хурлын сонгуулиа маш олон шинэлэг зүйлсээр явуулсны нэг иргэдийн саналыг автомат машинаар тоолох явдал байлаа. Хэдэн сар бүдэж ихэлэм татлан овж цовуулан Монгол улсын хэлээр нэвтрүүлсэн энэ машинд эргэлзэх хүн олон байсан ч улсын хурлын сонгуульд ашигласан. Эргэлзсэн хүмүүс нь иргэд байсан юм. Энэ юу болдог бол өндөр хөгжилтэй хүн аман тэрбум гарсан бүгд найрамдах солонгос улсч өнөөдөр сонгуулийн саналаа гараар тоолдгийн гэсэн. Гэтэл 2 сая гаруйхан хүн амтай манай улс ингэж хий сагаж их мөнгө зарлагдан иргэд бидний саналыг заавал автоматар тоолох шаардлага байгаа ч юм уу үгүй ч юм уу гэхээр энд тэндгүй иргэдийн амнаас цуврсаар л байлаа. Ийм яриа чигтэлсээр нэг л мэдхэд монголчууд эрхэм төрийн түшээдээ сонгох сонгуульд оролцох өдөр маргааш нь болчихсон байв. Ингэж эргэлдсэн иргэд өнөөх гайхалтай автомат машинд нь саналийн хуудсаа хэрхэн зөв бөглөж хийх талаар баггүй бодолж хэвлэл мэдээллийн хэрэгслэр авсан төдий мэдлэгээрээ тэмдэглэгээгээ хийн саналийн хуудсаа автомат машин руу хийцгээлээ. Энэ үйл явдал 2012 оны 6 дугаар сарын 28-ны өглөө 7 цагаас эхлэж орой 20 цаг хүртэл үргэлжилсэн юм. Гэтэл сонгуулийн санал хураалт эхлээд өд болоогүй байхад зарим хэсгийн хорон дээр бодлян гарч саналийн хуудас хүчингүй болж хураагдж байна. Энэ машин нь гацаж эвдрээд иргэд гадаа үүдэнд нь очирлож бухимдаж байна гэх мэдээлэл телевизүүдийн шууд мэдээгээр цацагдж эхэллээ. Уг нь бол ийм бодлян маргаан гаргахгүй гэж сонгуулийн штабынхны ажлыг хөнгөвчилж цаг хугацаа хэмнэн хамгийн гол нь иргэдийн санал үнэн бодит байна гэж энэ машиныг оруулж ирсэн санагдана. Гэтэл байдал анх хэлж ярьж байснаасаа 360 градус эргэлээ. Сонгуулийн дүнч гарч автомат машинд эргэлзээтэй үйл явдал нийслэл хотод хэд хэдэн дүргийг хамрав. Хөдөө орон нутагт ч автомат машинаар тоолсон саналын тооллогон дээр гайхмаар эргэлзээтэй зүйл олон гарлаа. Иргэдийн энэ машинд итгэх эргэлзээ тэднэр хязгаарлагдсангүй. Сонгуулийн маргаашнаас эхлэн сонгуульд оролцсон улс төрийн нам эвслийн удирдлагуудын толгойч гашилж сонгуулийн дүнд эргэлзэж эхэллээ. Эргэлзээгээ тайлахын тулд тэд өнгөрсөн 6 дугаар сарын 29 буюу сонгуулийн маргааш саналын хуудсыг хуучин аргачлалаараа гараар дахин тоолж баталгаажуулъя гэсэн хүсэлтийг тавьж эхлэв. Машинаар хийсэн тооллыг дараа гараар хяналтын тооллого хийж болох тийм ээ. Тэр бүрэн нээлттэй байгаа шүү дээ. Тэгэхээр иргэний зориг номоо нам сонгуулийн ерөнхий оронд өчигдөр шинэ бичиг өргөсөн, албан тоо төгөөсөн байгаа. Бүх хэсгүүдэд тооллыг хяналтын тооллыг дахиж хийе. Бүх тойронд болно шүү дээ, тийм ээ. Гараар урд нь тоолж болж байгаа юм чинь. Сонгуулийн үр дүнг сонгогчдод дарт өмнө ихтэй байх үүднээс эргэлзэж байгаа зарим газар хяналтын тооллог юм. Түүнээс сонгуулийг дахин явуулах гэдэг асуудал яриа. Бид нар хяналтын тооллогыг хийгээд тэгээд дүнгээ багсааж бол чадах юм болоод ядаж чадсан юм уу гэхдээ тэрийг үүдэл хийгээд гэсэн санаа. Энэ бол улсын хурлын сонгуулийн маргааш болсон үйл явдал. Удалгүй хэд хоногийн дараа арчилсан намаас бусад бүх нам эвслүүд нэгдэн санал тоолгын автомат машинд эргэлзэж байгаагаа илэрхийлв. Үүнд 10 нам 2 эвсэл нэгдсэн байлаа. Тэд сэтгүүлчдэд хандан мэдээлэл хийж энэ удаагийн улсын хурлын сонгуулийн саналыг тоолсон автомат машин шударга байж үнэн зөв тооллого хийж чадаагүй. Шуудхан хэлэхэд иргэдийн саналыг ардчилсан нам ловирдсан гэж үзв. Гэхдээ ийм байлагад сонгуулийн дүнгийн эсрэг босхосоо илүү хяналтын тооллого хийж өгөхийг тэд хүссэн. Өмнө нь болоод байсан жишгээрээ зарим хэсгийн хороодыг сонгон иргэдийн саналийн хуудсыг гараа тоолж баталгаажуулж өгөхийг л хүслээ. Иргэдийн сонгогдохын эрхийг дээдлэн сонгуулийг шударга хуулийн хүрээнд явуулах олон төмний зүгээс автоматжуулсан систем машин тооллогод хандах эргэлзээг арилгах үүднээс улс орон даяар сонгуулийн бүх тойрог хэсэгт тооллогыг уламжлалт гар ажиллагаагаар хийж тооллогын дүнг шалган баталгаажуулахыг шаардаж байна. Гуравт хүчний эвсэл, иргэний зориг ногоон нам, иргэний хөдөлгөөний нам, Монгол Ардын Хувьсгалт нам, Монголын үндэсний арлс нам, шударга ёсны эвсэл, Монгол Ардын нам, Монголын ногоон нам, эх орон нам, эх орончдын нэгдсэн нам, хөгжлийн хөтөлбөр намууд өнөөдөр энд хүрсэн ирсэн байна. Сонгуулийн ерөнхий хороонд тандж тухайн намууд өөр өөрсдийнхөө чиглэлээр санал хураах дүн гаргаж байгаа автоматжуулсан систем автомат машинтай холбоотой маш олон зөрчил дутагдал тойрог хэсгүүдээр гарж байна. Хяналтын тооллого ганц хоёр хэсэгтэр хийгдэж байгаа боловч өнөөдөр дүн нь гарахгүй. Тэр нь урдаас бэлдсэн хэсэг, урдаас бэлдсэн
ажиллагаа явагдаад байгаа учраас нийт одоо улс орн дээр энэ бүх тойрог хэсгүүдэд ийм одоо хяналтын тоол гар тооллого хийж автомат машинаар гарсан дүнг баталгаажуулж инсний дараа сонгуулийн дүнг одоо зарлаж нийтэд мэдээлхийг энэ улс төрийн хүчнүүд, улс төрийн нам эвлүүд бүгд шаардж байгаа маа гэдгийг бас тодгож хэлье. Тэр энэ нэг програмын дээр асуудал байсангүй. Ерөөсөө энэ сонгуулийн ажлыг хоёр флеш дискээр явуулсан. Нэгдүгээр флеш диск бол сонгуулийн саналыг хурааж яваад нэгдүгээр флеш дискэнд хийгээд авсан. Хоёрдугаар флеш дискэн дээр бол урд дор нь бэлтдсэн саналын дүнгүүд өссөн. За тэр тойргоос энийг гарган тим оноог энд нь тим оноог гэдэг урдчлаад бэлтдсэн флешийг нөгөө компьютер руу хийгээд тэгээ гаргаж ирэхдээ бэлтдсэн дүнгээ гаргаж ирж уншаад байгаа. Ерөөсөн. Тэгэхээр энэ флешн дээр байгаа, дискэн дээр байгаа сонгуулийн дүн худлаа байна али тоол гараар наадах саналч уудсыг гэхээр дарж өвдчихэд ерөөсөө тооллохгүй байгаа. Яадаг ч вэсэн энийг тооллуулж болохгүй гэдэг. Бүх төрөг дээр ийм байдал газар авсан байгаа. А иргэд бол ер нь бол инженерийн сонгуулиар үнэнхүү Монголын төрийг өөрчлөе, шинчлэе гэсэн ийм санал өгсөн. Харамсалтай Монголын төрийг сонгуулийн бусаргаар Лойрын замаар энэ төрийг авах оролдлого хийж байна. Энэ дээр ялангуяа харамсаж байна. Манай энэ дүүргийн засаг дарга нар засаг дарга нараас гадна хэсгийн хороодын дарга нар маш хариуцлагагүй энэ сонгуулийн лойр булгааг бүр гардан удирдан зохион байгуулж байгаа. Улсын хурлын сонгуул явагдаж дүнгээ гаргах энэ үйл ажиллагаа өнөөдөр хийгдэж байна. Ер нь ард иргэд сонгогчдын өгсөн сонголт, хийсэн сонголт, өгсөн санал нилээд гажуудсан ийм бодиттой жишээ фактууд олон гарч байна. Тийм учраас бид нэн сонгуулийн үр дүн баталгаажуулахын тулд энэ автомат машинаар тоолсон тооллогын дүнг за саналын их хуудсыг гар ажиллагаагаар тоолсны үндсэндээ баталгаажуулахын зүйтэй гэж бид нар үзэж байгаа маа. За мөн одоо Чингэлтэй дүүрэг зэрэг газруудад бол Цөхаатар дүүрэг зэрэг газруудад бол энэ сонгуулийн дүнд ихээхэн эргэлзээтэй ийм байдал илэрсэн байна. Тийм учраас сонгуулийн бүх хэсгийн хороодод энэ саналыг нэг үрчлэн тоолж баталгаажуулсны үндсэндээ сонгуулийн эцсийн дүнг гаргаж одоо ард нийтэд зарлах зүйтэй гэж бид үзэж байгаа юм аа. Ингэж парламентд суудалтай суудлын нам эвслүүд нэгдэн саналийн хяналтын тооллого хийж өгөхийг хүссээр байхад хүч төрөн ардчилсан нам чихээ бүглэж энэ асуудлыг авч хэлэлцсэнгүй. Тэр ч бодохоо өнөөдөр энэ машинаараа аймаг сум дүүргийн сонгуулийн саналыг тоолно гэд хуульчилчихлаа. Иргэдийн саналыг аль нэг нам хулгайлаагүй бэзгэх хардлага аль хэдийн нийгэмд үсчээ. Тэгвэл манай улсын их хурлын сонгуулийн санал тоолгод ашиглагдсан энэ машин хэрхэн баталгаатайг Америкийн нэгдсэн улсын Принстон их сургуулийн лабораторид туршилтын ажил хийж байгаа байдлаас дүрс бичлэгийн хамтаар харцгаая. Харагдах хэмжээ өнгө нь өөр боловч манай улсад ашиглагдсан автомат машинтай ижил юм. Сонгуульд ашиглахад хэр тохиромжтойг шалгаж үзэхээр системийн аюулгүй байдалд туршилт хийлээ. Дүрс бичлэгийн дээр харагдаж байгаа энэ машин бол Diebold гэх иргэд та бидний улс их хурлын сонгуулийн саналаа тоололсон автомат машин. Энэ машин нь софтверээр ажилладаг компьютерийн систем юм. Энэ машин цэвэрлэгдсэн санал тоол програмчлал Diebold нэртэй компанид хийгджээ. Энэ машинд тоологдсон саналийн хуудсыг эсрэгээр нь ашиглах гэсэн хүмүүс төрөл бүрийн вирусын програмыг машинд нууцаар суулгадаг байна. Ингэснээр саналийн үр дүн гарахад хэрхэн нөлөөлөх талаар дэлгэрэнгүй танилцуулсныг орчуулан хүргэж байна. Автомат машинд хууль бус вирусын програмчлалыг суулгаснаар иргэдийн саналийг ургуулсан саналийн үр дүнд нөлөөлөх боломжтой юм. Энэ бүхнийг та бүхэнд ойлгомжтой болгох үүднээс манайха лабораторид уг машинд суулгаж саналийн тоог өөрчлөх програмыг энэ шинд суулгасан юм. Энэ видеогоор энэхүү програмчлал хэрхэн ажиллаж байгааг та бүхэнд үзүүлье. Бид бас гинт хэрэгтнүүд уг саналыг буруу тоолох програмчлалыг яаж ашигладгийг та бүхэнд үзүүлье. Энэ нь нэг санал тоолох машинаас дараагийн санал тоолох машинд хэрхэн вирустэй програм дамжиж болохыг бас үзүүлье. Бид та бүхэнд саналыг хэрхэн өөрчилж болохыг энэ видеогоор үзүүлье.
Сонгуулийн өглөө сандлын машиныг нээхэд уг сандлын машин хэвийн ажиллагаатаа харагдаж байгаа боловч түүнд санал буруу тоолох вирус бүхий программыг аль хэдийн суулгасан байна. Сандлын машиныг нээхэд уг машин хэвийн ажиллагаатаа нээгдэнэ. Энэ үед сонгуулийн хорооны ажилтан машиныг нээж логик ба наривчлал тестийг хийх бөгөөд энэхүү тест нь машин хэрхэн зөв тоолж байгааг шалгах ёстой тест юм. Тэгээд санал өгөх үйл ажиллагаа явагдах бөгөөд уг сандлын үр дүнг биел маягаар хэвлэж гаргана. Сонгуулийн хорооны ажилтан логик ба наривчлалын тестийн үеэр өгөгдсөн сандлын тоог биелдээр гарсан сандлын тоотой харьцуулан шалгана. Биелдээр хэвлэгдэн гарсан тоогоор Жорж Вашингтон 2 санал авч, Бенедикт Арнольд 3 санал авснаар ялалт байгуулсан байна. Уг машин цуулгасан вирустай програм Жорж Вашингтонд өгсөн саналыг Арнольдд шилжүүлэн улмаар ялалтыг Арнольд авчээ. Уг нь бол 5 хүн санал өгөх ажиллагаанд оролцож, Жорж Вашингтонд 4 хүн, Арнольдд 1 хүн санал өгөөд байсан юм. Гэтэл санал тоолох автомат машин цуулгасан вирусийн програмын тусламжтай Арнольд саналыг луйвардаж байна. Сонгуулийн үр дүнг энэ машин өөрийн дотоод санах хой болон зөөврийн одоо хадгалсан байдаг. Тухайлбал флаш карт. Сонгуулийн хорооны ажилтан төгжээгэн голгон флэш картыг авлаа. Флэш карт бас мэрэгжлийн техникчээр шалгуулсан. Мөн Арнольд 3 санал аван ялалт байгуулсан гэх мэдээлэл хадгалагдсан байна. Уг сандлын машинд дээрх бүх мэдээлэл ижил бөгөөд Арнольд 3 санал авч ялалт байгуулсан үр дүнг үзүүлж байна. Энэхүү машин нь Дайбл компани санал тоолох програмчлалаар ажилласан бөгөөд үүний хажуугаар мөн бидний үг энэ машинд суулгасан саналыг буруу тоолох програм нь амжилттай ажиллаж саналын дүнг буруу гаргасан байна. Сонгуул дуусахад уг саналыг програмчлал нь өөрөө өөрийгөө арилган устгах чадвартай байдаг. Уг машиныг шалган үзэхэд ямарваа нэгэн байдлаар хардлагад өртөж санал буруу тоолох програм ажиллаж байсан зүйлс эргэн олдохгүй юм. Ор мөргүй арчигдах юм. Тийм учраас уг сонгуулийг бодлянтаа явуулсан гэх баримт байхгүй байлаа. Гэвч үр дүн нь буруу гарч байгааг туршилтаар хийсэн энэхүү дүрс бичлэгээр илэрхий тод харуулж байна. Энэхүү машинд саналыг буруу тоолох програм суулгаснаар энэхүү үр дүнд хүрч болохыг та бүхэн харлаа. Уг машинтаа ямар нэгэн байдлаар хэдхэн минут хажууд нь байх тохиолдолд уг програмчлалыг машинд суулгаж болно. Бид санамж бүхий картанд вирустай програм суулган түүнийг машинд хийн уг машиныг асаахад вируснууд машинд автоматар суулгагдсан байна. Энэ мэдчлэн сонгуулийн үед эсрэг талынхаа саналыг луйвардах гэсэн нам эвсэл нэр дэвшигч дээрх байдлаар санал тоолох автомашиныг ургуулан ашиглах бүрэн боломжтой ажээ. Монгол улсад анхудаа нэвтрэн 2012 оны улсын хурлын сонгуулиар иргэдийн санал тоолоход ашиглагдсан энэхүү автомат машинтай ижил төрлийн машины хэрхэн иргэдийн саналыг луйвардаж байгаа байдлыг үзэгч та бүхэн харлаа. Энэ мэтийн олон баримттай зөрчилтэй байгаа учраас иргэд энэ машинд итгэл алдран өөрсдийнхөө саналыг луйвардуулсан байж болзошгүй хэмээн үзэж өнөөдрийн хүртэл эргэлзсээр байгаа юм. The machine asks him to confirm his vote. Санал тоолох автомашины луйвар.